Зүүн давуулаан дээр нь баруун тосоо сугаддаг. Хөнтөрсөн урдуура хөнтрөө задарсан хоёрын барилдаан. Давхар амсан. За энэ тогтохгүй баха. Тэр чигээр нь дайрсан. Дагуулаад дайран мушгцсан. За Өвсгөл аймгийн Баян төрсөн яриад их шиг хэмжээний аймгийн арслан Монголын Басжав Баян хонгор аймгийн Жинс цом яриад улсын арслан инх төвшний Батмагнагаар долоод авч Монгол бүхий өргөөнд зохион байгуулагддаг улсын аймгийн алдар золтой хөгжүүдийн барилдаанд анх удаага төрүүлж байна. Дархан зүүн аман дээрээс ингэж гарсан бөхчөр нэг ховор байдгийн да. Зүүн ташаа дагуулад тонгорсоо. Дагуул тонгороод аваад явсан. Улс аймгийн алдар золтой хөгжүүдийн барилдаанд аймаг зэргийн аймгийн золтой төрүүлсэн бөхчүүдийн тоог нэгээр нэмж анхныхаа төрөг залуу арсланг давж хүртэж байна. За Пунцгийн Сүхбат гад